Хөдөлмөрийн аюулгүй байдал хүн бүрийн хариуцлага. Уур хачин хүний баримтлах хамгийн чухал дадал бол ажилдаа бие бэлдэх. Иймд уур хачин та аливаа эрсдлээс урьдчилан сэргийлж, амралтын өдрөө зөв боловсон өнгөрөөж, сайн ойр, чанартай амралтыг өөртөө бэлэгдэж, хорон бүрт хөдөлмөрийн аюулгүй байдлын дүрмийг сахиарай. За, унтах цаг боллоо. Унтцгаая. No. За, ажилтай. Унтах уу? No. Сэтгэлтэй явахгүй юм уу? Уур хаачид та бүхэн бие бэлдэж, сайн амарч, хөдөлмөрийн аюулгүй байдлын дүрмийг сахин ажилласнаар санамсар болгоомжгүй байдлаас эрсдэл үүсгэх, хүний амнаас эрүүл мэнд, төр, байгуулгын өмч хөрөнгөд хохирол учруулахаас урьдчилан сэргийлж чадна. Багнуур хувьцаат компани дэмжлэгтэйгээр нийслэлийн Багнуур дүүргийн прокурорын газар бүтээв.